Сайн байцгаана уу? Намайг Он Юнгён гэдэг. КОЙКО олон улсын байгууллагын сайн дурын ажилтан, мөн Монгол Солонгос Политехник коллежийн хувцас загварын багшаар ажилладаг. Өнөө үед хүн бүрийн мэдэж байгаачлан хувцас загварын салбар байгаль орчинд ихээхэн нөлөө үзүүлж байгаа. Тиймээс бид илүү тогтвортой хэрэглээний соёлыг хэвшүүлэхийн тулд Анабада Маркет үйл ажиллагааг зохион байгуулах гэж байна. Анабада Маркет гэдэг нь хэмнэж хэрэглэе, хуваалцаж хэрэглэе, солилцож хэрэглэе, мөн дахин ашиглая гэсэн утгыг агуулдаг. Энэхүү арга хэмжээ нь дахин боловсруулалт болон тогтвортой хэрэглээг биечлэн мэдрэх боломжийг олгоно гэж найдаж байна. Мөн зөвхөн хуучин бүтээгдэхүүн худалдаалахаас гадна Солонгосын соёлын нэг болох солонгос хоолны амталгаа хийгдэхээрээ илүү онцлогтой. 제공도 하려고 하고 있습니다. 그렇기 때문에 Та найзуудтайгаа хөгжилтэй цагийг өнгөрүүлж, Солонгосын соёлтой танилцсан, шинэ хүмүүстэй танилцаж туршлага судлах боломжтой гэдгээрээ онцлог юм. 소통을 하면서 그런 좋은 기회를 갖기 바라겠습니다. Хэрэв танд ашиглахгүй байгаа эд зүйлс байвал энэ удаагийн Анабада Маркет дээр худалдаалах эсвэл үйл ажиллагаанд оролцож туршлага хуримтлуулаарай гэж хүсэж байна. 판매를 해보고 직접 체험을 해보시기 바라겠습니다. 그럼 그때 Удахгүй уулзацгаая. 안녕하세요. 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 팔렸으면 좋겠습니다. 네. 아, 오늘 즐거운 거 이제 빈손으로 가기 어떻게 되시나요? 귀여워서요. 아, 귀여워서. 하나 둘 셋. 먼저.